ерөнхий ивент төгч үе дамжин өвлөгдөх үнэт хөрөнгө Пантик Вилла хамтрагч Юнител Груп хамтдаа төрүүлж асгана. Хамтрагч Үлгэр Дураара Амтал хамтрагч Пицца Хат хайрлах нь хуваалцгаас хамтрагч Зөв үндэсний дарахлаа Зөв Монгол брэнд хамтрагч Бизнес Fly Easy Fly Smart хамтрагч Технозон ухаалаг үтсийг Технозоноос хамтрагч Анун ажил гэр ад жаргал Corporate Hotel Монголын анхны сүлжээ буудал. Самбат хоно бид та одоо ингэж өрөөнд цоглосон байна. Ингэж нэг хөгжөөн тоглоом тоглоцгаая. Тэр маань бол Master Singer Show. Зайлшгүй. За. За. Бая очоо. Ти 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 ти. Бэц, юу дуу юм уу? Дуу уу. Дуу юм уу? Дуу уугээ бро. Ти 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 ти. Нэр юм уу? Нэр дууны үг юм уу? Ийм их ти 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 дуу ил юу? Ийм их ти ти ти. Гримикси хүүтэн юм уу? Тэр чи арай тэгдэв шүү дээ. Нил энэ ийм дуу байдаг үл нэрэ. Ай та цоссээ за. Сай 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 үгүй шээ. Сай үгүй шээ ойлгосон го. Ти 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 ти. Аа үгүй үгүй н одоо ойлгогдчихсон тий. Тийм байна. Тийм утга нь яг гарч ирж шүү. Одоо яг гарч ирэх гэдэг нэг. Тийм яг гоё сай. Наатанд ч юм тийм сэжүр видео байгаа мó. Сэжүр видео зүгээр. Ти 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 сэжүр авъя. Тийм үсгүй. Тий ий. А? Даарч байгаа үнэ туу ойлгомжтой өлдөр ти ти. Тэгээ гримикс гэдэг юм юм шүү. Чи Монголд үздэ тээ. Тий. Гримикс яа Монгол Монгол хүн шүү. Оо тийм үү. Чи тэгтээ хүүтэн байна, хүүтэн байна л гэдэг болохоос ти ти. Тий тий гэдэг үү. Ямар сонь юм гоо бэ тийм үү. Ямар сонь за. Юу вэ? Сонсоо тэгтээ. Ти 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 ти. Оо. Оо яа. Хатаг ирэхэд дуртай. Аа. Чиста үнэхээр зохиогоод үнэхээр амархан тахилттай нь гоё юм. Тараа би ашиглан юм дээр. За ойлгочлаа шүү. Амрын хэн? Сонин сонин үхтээ дуу. Happy new year, happy new year. Орс хүн байна. Хүчин цэнгэн наацгай. Happy happy гэдэг чинь орс хүн. Орс хүн шиг happy new year. Хин жилийн дуу юм тий. Тийм ээ, тийм ээ. Happy new year. Наадан. Чи Монгол дуу үү? Монгол дуу байхгүй. За араас Монголоор сингэн бүжцээ гэсэн. Happy New Year, Happy New Year. Наадан сингэж бүжцгий гэдэг юм. Наадан сингэж харин амар сонсон үг вэ те? Наадан. Наадан сингэж. Наадан сингэж. Наадан сингэж гэж ихэнд болдог лээ. Сингэн бүжгэлээ. Наадан сингэж. Ат. Ямар сонсон. Чи мэдгүй хамаас одоо. Дизэн маань л биш. Сингэн хөгжилт ёо. О о о о тэгэж гэтэ happy new year гэж хэлдэг юм. Happy new year дээр чи хэлдэг юм уу? Би зарл дээрээс ха happy new year гэдэг чи хэлдэг. Шо цахаа. Happy new year, happy new year дуулан бүжин цэнгэн наацгай. Энэ бүр яг шинэ жилийн дуу байна. Хурд наацгай. Хурд хамтлагийн дуу юу? Дуун дээр ингэдэг. Хурд хамтлагийн happy new year гэж ярих уу? Үгүй харин тэгдүүлдэ зөв нөгөө наадан цингэн бүжгэлцгээ гэдэг нэг юм. Наадан цингэн нэг байгаа ахгүй юу? What? Бууж өглөө. Бууж өглөө. Oh my god! Шинэ жилээр энийг дуулсан юм уу? Дуулаагүй айгу удсан байна. Тэгээд тэгээд тийм юм болж байгаа л доо. Хот диско гэсэн бол хэлэлтээ би. Гэтэ танаа гороос одоо та биш л охолтой нөгөө ирэх чи хинэн хэппи гэдэг. Энэ нэг апликейшн руу оруулсан болохоор зүгтэй шиг байна тий. Гадаад үгийг. Энэ шууд одоо араас нөгөөдгийн тав байна уу? Сайн уу? Чамд мөнгө байна уу? Талбар ийм байж ч харин ч бид ингээд толгой ирэх юм байна тийм байна тийм байна тийм яагаад тэгж уншиж байгаа болчих вэ талбар тэгж байгаа зөв аппликейшн байна чи тийм ээ биднэр юм за
Чихэр жимс нийлээд шүдний дайсан арилтамд нийлээд чихэр жимс нийлээд нээ дайсан. Нөгөөд чи болчлоо. Би эхтэйгийн яг нөгөө нэг яг нөгөөд болчихлоо. Яа. Угасаа нэ хоолойгийн өөрчлөөгөө баг наа чи би эхтэй ахчих л сонсоо. Арилт амигт нийлээд амьдралын дайсан. Чи би эхтэйгийн ямар нэстэй тоолоо. Гэгэн бол. Амьдралын дайсан. Хэдхэн өнөө юм яг содоо надад ярьжсэн дээ энэ тухай. Энэ дууны тухай. Бид нар ярьжсэн. Ах ингээ видео хийсэн чи ах уурлаагүй агай гоё хүлээж авсан гэд тэ. А чи нөө комедид оролцсон гэд чи тэ. Аа, соёо энэ дансинг with somebody гэл ороод ирэхэд. Та уучлаарай чиний нэр хин бэ чи завтай байна уу чи? Хаан сурдаг вэ чи найзтай юу чиний утас? Чи хин бэ чи? Уучлаарай чиний нэр хин бэ чи завтай байна уу чи? Хаан сурдаг вэ чи найзтай юу чиний утас? Чи найзтай юу чиний утас? Яавэр мэдчих дөө те? Чи чи мэдчих дөө яна. Чиний утас дээ яасан чи найзтай юу гэдэг үг? Харин нэг ойлж дээ. Чи чи л гээд ах. Чи нэг үгээ хэл дуусаа байсан араас нь чи гээд те. Үйлбэр дуусахта чи гээд дуусаад байна. За тэгээ за бууж өглөө. Бууж өглөө, бууж өглөө. Аа я чинь ээ. Чи хаан сурдав бэ? Чи нэстэй юу? Чиний утас чинь кем бэ? Чи нэстэй. Окей. Ойлгохоор би хөө. Камертон байла. Нэг ч та нэг туу таахгүй юм шүү. А сетас. Өөрийнхөө ч туу таахгүй. Юу хүний дуутаа? Юу хүний дуутаа? Happy New Year, Happy New Year. Комбрат. Чи хідэн настав Happy New Year. Аваад яв биднийг эндээс аваад яв биднийг эндээс аваад яваа. Ямар тэнэг үхэж байгаа вэ? Эндээс аваад яв. Ямар тэнэг дуу юм. Надаа хин тэнэг юм дуу. Энэ амар гоё дуу ах үтэ баяра. Чиний дуу ах үтэ. Ямар тэнэг дуу байна яа. Ямар заwaan дуу. Эндээс аваад яв. Ой, ой. Ти өөрөө хэл дуугаа. Чи яа нилээд байгаа юм? Аа, өөрөө мичээд. Өөрөө мичээж тавд. Тэгээ болоо өөр шиг бодсон. Тэгээ би ярила. Танай зөндөрчтэй би ярила. Би яагаад хэлэхгүй байгаа юм бэ? Йой. Би ч зөв өөрийнхөөгөө мэдчихсэн шүү жүжиглэж байгаа чи. Контент өгч авах чинь гэж. Контент өгч. Зөв явбал зөөлн тэгээд хатуу явбал хатуу гэдгийг чи ч мэднэ штэ бас би ч мэднэ штэ. Юу я чи нэгнийг загнаад байгаа юм уу? Согтуу юм шиг яах гэдэг вэ? Аа нөгөө нэг чи мэднэ штэ би ч гэсэн мэднэ штэ. Давай ташаагийн дууш нөгөө. Тийм. Тийм. Нөгөө захны бас би ч гэсэн мэднэ штэ. Зөөлөн явал хатуу явсан биз дээ. Одоо гээд я гад намаг бодоо. Аа яаж ч согтуу байсан юм байна. Тэ бацхын л юм дуу гэх юм уу? Зөөлн зөөлн зам бүлэн. Тэр хэвцэл очижсэн. Эхэндээ бол. Хамд идэ, эхдээд. Эхэндээ тэгж авсан. Гэхдээ станэрэ гэдэг энэ амар жоо хөрүүлчтэй байгаа үсттэй тий. Амар тий. Станэрэ чи амар шивэртэй гэсэн биз дээ. Одоо гинт ягаад гутла тайлаад дууна уу? Томи тахилт үрч гэрч. Аа. Сохтой зүйл шүү. Аа. Тэ? Аа. Тагаас олж үзье. Оо, юу ч оо. Доминогийн. Аа. Эс чаа ээ оо. Аа. Аа. О. Шин дахиад дахиад эхэл дахиад үсрэлийн бай дуу юм шүү аа э ёо
Нэг үүнд гэхдээ дутуу байж шүү. Ямар амтлагс? Эйлгүй арц. Эйлгүй арц гинэ. Өөрсдөө хооч дууг танихгүй байхад одоо яаж эйлгүй арцын аа. Happy New Year гэж мэдэх болж юу? За next. Энэ ямар фан юм бэ tie? Юу яасан гэж тоглоомор юм бэ? Шинжлэр найз нар таарч байна. Манай хоёр өгч дуу мэдэхгүй дөө. Би дандаа хожоо наач юм байл та. Ойд гэж. Наач ээлгүй арцсан юм тийм гэж байна. Мэдгүй юм уу наач ээлгүй арцсан. Наач ээлгүй арцсан. Наач би ээлгүй дуу. Нэмрэ бороо чамаг минь санагдуулаад байна. Насны амраг чамаг. Нэмрэ бороо чамаг минь санагдуулаад байна. Насны амраг чамаг. Хэрэг минь чиссэн. Гэвч зүүдэнд минь шүнийн тэнгэрийн доор хоёулаа гэвч зүүдэнд минь зөөлөн бороо бидний хоёр гэвч орчлаа бүр ямар хурдан хоёр гэвч орчлоо сайнны үгэнд зөөлөн бороонд яасан гэвч хэлээ бол зөөлөн бороо хад нэвч гэвч зүүдэнд минь шүнийн тэнгэрийн доор хоёулаа гэвч зүүдэнд минь зөөлөн бороо бидний саран цагийн дуу юу тэм мэдгүй зөөлөн зүүдэнд гээд зүүдэнд аа тийм сансын дуу шүү дээ оо тийм үсээ мэдгүй цэцтэй мэдгүй нөгөө нэг хин ахын бичгсэн дуу шүү дээ зөөлөн бороо нэг л галсан сөхлөө хөшөлгөн тийм Тэнд ямар сайн. Гэхдээ ах нар чи яг амиг тоглолтын дээр мөнгөөр юу юм гэдэг багхгүй. Тэгээд үгэн сайн сонсогдгоо. А энэ чи яг юм биш үү? Үгэн сайн. Залуусаа ээ, залуусаа ээ, залуусаа ээ хийг хий. О, залуусаа ээ, ээ, залуусаа ээ. Мөнгөдөл гот сах. Тийм дөө. Тэр ахын сансаачтай нэр ахны. Ахны эргээд ирдгүүн болоо даа. Үй, шашгуу дотроос би их сах. Би шууд босоод оо шашгуу сах юм дөө тий. Матар би их сүүшсэн. Матар тий, матар. Хамиг татаад уттааг нь үлээгээд утаа мүүл мүүл болоод. Тэгэл байна юу? Тамхи хэвээр. Одоо таа. За тамхит бол тамхи нь ёстой нэр мүүл болоод мүүл болоод. Ваа, цэстэн мэсгүй байна. Цэстэн. Тэгээ. За тэгээ. Аа, хас ихлэ дээр гатлаа. За мэдгүй байла. Яг хүүхдээ дөө. Бомболцчин. Шууд араа. Яста эвгүй хүүхдээ гэснээс манай энэ гинжингийн нэг дооны үгийг л би үсэ. Өөрийн өгтийг би шохоорхон хараад хөвжөлдөө бодол би өвөрлөн алхдаг. Хөр. Өөрийн өгтийг би шохоорхон хараад хөвжөлдөө бодол би өвөрлөн алхдаг. А юу хөөрхөн гинэ. Гэтэ би. Энийч бас хөвжөлдөө дуртай. Нам тат. Тийм бэ. Шин үннийг хилий тэр чамд хайргүй чимээ чагнаад хүлээ хэрэггүй наашаа суугаад үүнийг ээ ах нарын дуу шүү дээ. Наашаа суугаад үүнийг тогтоо. Наашаа суугаад үүнийг тогтоо. Энэ үгэн дээр нь шууд энэ биш. Замбаря. Амид төгсөн хамтлагтай хахта ганц хааганы дуу байлаа шүү дээ. Хамгийн төгсгөлт нь энийг гусаалгахад бүгд зүгээр аа гэж үлээ. Сүүлийн дуу айстоп бүргэлж хамттай байж тай ойлгомжтой. Аавтайгаа адилхан гээд аавын нээзүүд гайхах юм тий. Аавтайгаа адилхан гээд байдлахан аавтайгаа адилхан гээд гайхаад байгаа сони юм бэ гэнэ. Ягаад гэхээр найзууд гайхаад байгаа юм бэ? Өөрийн дууны үг нь яваа нэг хэсэг амирх явсан шүү. Нэг хүүхдийн дуу хэрнээ?
Яа, аавтайгаа адилхан гэхдээ аавын найзууд гайхах юм баа гэд. Аа. Сонирхолтой байсан тий. Тэгээ нэг зүг жоох хил ам дагуулсан даавс. Тий. Тийм аа, дууны хүүхэн дээ. Яавар аймаг юм. Зарим дууны үг, зарим нөгөө хүүхдийн нөгөө нэг ээж нь шуулаад нисээд яваад өгдөг мөгдөг гэд үлгэр мүлгэр чи ер нь сүлийн үед буцаад ингээд жоох асуудал үүсэв. Асуудал үүсэв. Тэгээ одоо үүсэ тэр цаг үе ондоо болчихсон юм байна. Өдөржин зүгээр гудамж метрлэх хамууд надад байна 50-ын гадаал байна. Татчих юм юу? Татчих юм. Нэг татдаг юм ороод ир. Ямар таасан юм бэ? Гадаа 50-ын гадаа залбир зогсдог нэг ихтгэл найзууд байдаг юм да. Өдөржин зүгээр гудамж метрлэх хамууд надад байна 50-ын гадаал байна. Бача мара батагийн дуу мөнөө. Яа! Батаа спитри хэлгээд рэпер байсан баггүй та. Би та нар мэдхгүй юу? За мэдээгүй ч дээр байгаа. Яа. Батагийн дуу штэ. Аа, сонсоо. Би спитри хэлчихсэн би та бай. Өдөрн зүг аргуудаж мэтэрлэх хамаа надаал байна. Завийн гадаал байна. Хотын зүг дандаал байна. Дан жих юм нолдохгүй би бүгд гацаа. Бача өг мөгөөс яа нэс тээж. Яа, гоё нөө. Батаа. Шаш хон дотор батаа байгаа юм биш үү? Ядаргаад байсан нэр нэр оо. Батаа тэгээд батаа тэгээд яа болцсон юм? Юу га? Комеди нэгэ болцсон шүү. Тий. Комеди нэгэд болцсон аа. Комеди игээл тэгэл. Цаа чи диж батаа хүлээгээд авч тээ. Гитарчин, рэпер, комеди зөндөө их хийдэг. Одоо шүлийн доо. За. За шүлийн доо. Өчнөн орой зөвхөн өөрийн тухай бийж чинээ гэрс бодож автан хөвтлээ. Өчнөн орой зөвхөн өөрийн тухай бийж чивчмэг гэрс бодож автан хөвтлээ. Оо тэр өдрийн шууд наастар очиж дөрүүлээ тэмрэлтээ дахиад ингэв. Дуулаараа. Эхнээсээ хайж ойлоо. За гоё тий. За гоё. Гоё. Хөөчтэй.